За энэ 7 хоногийн баасан гарагт нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийг сонгох асуудлыг шийднэ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд нь дараагийн хотын даргаыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд дотроос сонгох хэрэгтэй гэсэн байр суурийг илэрхийлсэн байна. Нийслэлийн засаг даргаыг сонгох асуудлаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд өөрсдийн байр сууриа илэрхийллээ. Ингэхдээ дараагийн хотын даргаыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд дотроос сонгох нь зүйтэй гэсэн байр суурийг түлхүү илэрхийлсэн байна. Яг нь нийслэл хотын удирдлагыг нийслэлийн иргэдээ санал авсан хүн удирдсан нь илүү зөв зүйтэй гэж бодож байгаа. Яагадгүй тэр хүн нийслэл Улаанбаатарчуудаа санал авахын тулд тодорхой зөвлөлдөд танилцсан байж таараа, нийслэл хотынхаа өнцөг болон бүрт амьдарч байгаа хүмүүсийнхээ ажил амьдралтай ойрхон байж таараа, тэр хүмүүсийн захиа даалгавар байж таараа, тийм учраас нийслэлтэд элэгтэй, нийслэлчүүдэд ойрхон гэдэг утгаараа бол одоо бас дотроосоо байх нь зөв баха гэж хувь хүнийхээ хувьд бол бодож байна. Би бол Монгол Ордын намын бүлгийг бүлгийнхаа хурлаар тодорхой шийдэлтэй нэг байр суурьтай орж ирээсэй л гэж хүсэж байна. Тэрнээс одоо цөөнхийн бүлэг бол их хэрэгч намын дотоод асуудлаа оролцсон тийм одоо тааламжтай зүйл биш. Миний байр суурь бол хотын засаглал доктортой байх ёстой. Зарчмын байр суурь бол дотроос байх нь зүйтэй. Нэгэн 45 төлөөлөгчийг ард түмэн сонгосон. За 45 төлөөлөөрөө дамжуулж засаг дарга иргэдэн сонгох одоо эрхтэй л гэж бодож байна. Дотроос бай гэдэг саналыг бол манай төлөөлөгч нар бол хэд хэдэн төлөөлөгч нар бол санал ярьж байгаа. За би ч гэсэн одоо бас нийслэлийн иргэдийн хурал дотроос өөрсдөө төлөөлөгч дундаас сонгуул ажил явах нь бас хурдцтай. За биенэ ойлгож дэмжиж эв нэгдэлтэй ажиллах нэгтэй байна даа гэж бодсон. Өнгөрсөн 11-р сарын 12-нд ерөнхийсэд хөрөлсөх хотын даргаыг огцруулах улс төрийн шийдвэрийг гаргаж байсан. Улмаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал руу хотын дарга Батболдыг огцруулах хүсэлтийг илгээсэн. Гэхдээ өнгөрсөн сарын 27-нд хотын дарга өөрийн хүсэлээр ажиллах өгөх шийдвэрийг гаргасан байдаг. Тиймээс ерөнхийсэдийн зүгээс нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал илгээсэн хүсэлтээ буцаасан юм. Улмаар нийслэлийн засаг даргаын байгаль орчин ногоо хөгжил хариуцсан орлогч Батбайсаглан хотын даргын үргийг орлон гүйцэтгэв. Тэгэхэр болсон. Тэгвэл хотын даргаыг сонгох асуудлыг энэ 7 хоногт буюу баасан гарагт нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хилэлцэхээр болоод байгаа юм ба. Шудраг өрсөлдөөн хэрэг